Оройн мэнд төргий Булган аймгийн Могой сумаас мэндчилж байна. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-нд зориулсан хэсэгтээ мэндчилгээ. Дараагийнхаа бэлгийн эзэн, эцгийн эзэн дээр ирж байна. За, энэ удаагийн мэндчилгээ маань Жорлонд багийн малчин Норвын Хишиг Жаргал эгчид маань хаягlan ирсэн. Ингээд хамтдаа орж бэлгийг нь гарт тулцгаая. Сайн байна уу та? Сайхан аварж гин үү? Сайхан аварж гин үү? За, мартын 8-ны мэнд хүргэе. За. Харин тийм байх те. За, танд мэндчилгээ ирсэн Хишиг Жаргал эгч ээ. Тийм. Цэцэгтэй. Бас ийм захидалтай. Тий. За, юун түрүүнд би танд цэцгийг нь гардуулъя. За, манай хишиг жаргалагч бол бас нөгөө сонсголын жоохон бэрхшээлтэй учраас бидний зарим үгийг ойлгохгүй байж магадгүй. Гэхдээ бид хоёр чадах чинээгээрээ ойлголцоод мэндчилгээгээ хөглүүлж болно. За, би танд цэцгийг нь гардуулж өгье. Аа. Баяр дээрээ хэрэглээрэй гээд өгсөн тий. За, мэндчилгээг хэнээс явуулсан гэж бодож байна? За, хишиг жаргалагч маань сонсголын жоохон бэрхшээлтэй. Гэхдээ бид хоёр аргаа болоод ингээд асуух асуултаа цаасан дээр бэлдээд ирсэн юм аа. Тэгээд дутуу бичсэн байсан байна. Яг одоо асуух асуултаа цаасан дээр биччихлээ. За, энийг та уншаарай. Мэдэхгүй. Хэнээс ирснээ мэдэхгүй. Мэдэхгүй байна. Баярлалаа суусан. Хоёулаа захидлаа уншъя. За, ийм гоё захиа ирсэн. Ийм гоё цэцэгтэй, зурагтай. За, би танд дуудаад өгье. Сайн байна уу? Миний хайртай ээжээ. Хамгаас хайртай тандаа юун түрүүнд мартын 8-ны баярын мэнд хүргэе. Ээждээ жоохон ч болов хайртайгаа илэрхийлэх боломж олдон суманд маань ийм гоё цэцэгт мэндчилгээтэй болсонд баярлаж сууна аа. Ээжээ, намайг энэ хорвоод төрүүлж өсгөж өдий зэрэгтэй хүн болгосонд үнэхээр их талархлаа. Сэтгэлийн үг бүхнээ бичье гэвч энэ цаасанд минь багтаад байна ээжээ. Ээжийнхээ ээж нь байж үзэсгэлэн ээж минь. Та минь хэдийгээр юм сонсдоггүй ч ямар их ухаантай вэ? Ямар их том ертөнц таны минь дотор нуугдаж байгаа вэ гэдгийг охин нь дэндүүсээ мэдэрдэг дээ. Хааяа ээжийгээ хатуу үг хэлж гомдоодогт минь түмэнтэй уучлаарай. Хэнэхэн охиныгоо. Ээж минь та эрүүл байж бидэнтэйгээ урт удаан хамт жаргалтай амьдраарай. Өөрөө өөр танаасаа юу ч хүсэхгүй ээжээ. Хайртай шүү. Нар минь, амьд бурхан ээжээ минь, таныгаа хүндэтгэсэн том охин Ачмаа. За, ийм захиа ирсэн. Дандаа юм юм. Аа, юм өгдөг. Тэгээ баярлуулах л эсвэл төрсөн өдрөөр эсвэл мартын намар ингээд зүйл болгон ингэж өгдөг. За, захиагаа гардаж Аа, баярлалаа. За, би танаас тэгээд бэлгийг нь бас дагалдуулаад охин нь ингээд мөнгө явуулсан, бас таныг өөртөө баяраараа хэрэглээрэй гээд. Учраас би асуух асуултаа ингээд бичээд ирсэн. За, миний охин байхдаа сэргэлэн байсан. Сэргэлэн охин байсан. Юм өмнөд ордог. Аймгийн бяцхан мэс тэмцээн мэмцээнд хүрт ороод 3 2 дугаар байранд орсон систем. Охиноо. За, таныг хамгийн их зоригтой болгодог зүйл юу вэ? Хүүхдээ. Надад хамгийн их зоригтой болгодог хүүхдүүд маань юм даа бүх юм минь дандаа ингээ дэмжиж ингэж урамшуулж өгдөг болохоор хүүхдүүдийнхээ төлөө өөрөө ингэж зүтгэж явдаг. Ээждээ охиндоо болон нийт нутгийнхаа бүх эмэгтэйчүүдэд баярын мэндчилгээ дэвшүүлнэ. Могод сумынхаа өөрийнхөө хайрт ээж болон Могой сумынхаа залуучууд эмэгтэйчүүд ахмад настан эмэгтэйчүүддээ бүгдэнд нь мартын намын баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Танд ч гэсэн мартын 8-ны их мэнд хүргэе. Сайхан баярлаарай. Ээжтэйгээ сайхан баярлаарай. Алс холоос өмнө говийн Цогцоцын сумаас охиных нь илгээсэн захидлыг би танд дамжууллаа. За, танд аз жаргалыг хүсье гэдэг нэг.